Ивент итгэгч Skytel. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хэн блэ? Хонгор зул. Хонгор зул. Шууд эхлэе тэх үү? За. Бэлэн үү? Бэлэн. За шууд. За. Өнгөдөгсэй амьдралын сүдэр болон мөлхөө. Ши амьдралын нүчээ зүрсний минь цэцээ. Сартай шөн нарыг хөсч зүудэндээ бүдэрсэй. Сайхан бодлыг зөнгөөрөө чи хүрдэвэ. Инээд хөлөнөөсөө шантрахгүй, ухрахгүй амьдралын шуурга. Сүхрэхгүй, зүдрэхгүй ургаш тэмүүлнэ. Өнөөрөө цэцэг тэнд зүүн эрдэг шиг сайхан дурсан сэрэг. Сураг алдар чалгар тасар сэтгэл хосровч итгэлээ би алдахгүй. Үрдийн мөнх юм шиг амьдралыг сүрч зогсон зүрх бүхэн чаргалтай. Хаврын бороо цэцэг тэрд зүүдэ манха хайрын дүүг шидэнэ. Намрын сэлэн сэтгэл ганд цэцгэн сагдрууч Баяр. Яагаад энэ дууг чи сонгох болов? Би энэ дууны үгэнд дуртай. Зүгээр л дуулах дуртай нэг юм. За, миний ам бол ээжтэйгээ, аавтайгаа, эмээтэйгээ, ахтайгаа, хоёр хүүхэдтэйгээ амьдарч байна. Гэр бүл минь сайхан байсан. Хүний амьдрал, хүний гэр бүлд ямарваа нэгэн жижигэн ч гэсэн асуудал учирдаг учраас тэр гэр бүлийн жоох асуудлаас болсондоо ээж аав дээрээ нутагтаа нөхчт юм гэсэн зорилготой байсан. Би болохоор эмэгтэйчүүд ямар нэгэн гэр бүлийн дарамт байхгүй, ямар нэгэн асуудал байхгүй, сэтгэл дүүрэн гэр бүл ямар ч дарамтгүй аз жаргалтай л байхад эмэгтэй хүн цаанаа сайхан гэрэлтэх хаа гэж боддог. За. За ингээд шууд сэтгэгдэлтэй оръё. Rocket B. Миний хувьд бол сайхан дууллаа. Баярлаа. Нэг шүгч. Чи намайг үнэхээр бас хэсгэхэндээ л алмаар болж чадлаа. Баярлаа. Баярлаа. Шингээс Бас эмэгтэй хүн болгонд заяагаад байдаг ховор хоолой. Ийм сайхан хоолоогоор бас өнөөдөр дажгүй сайхан дуулчлаа. А энэ дуу бол яг хуу сайхан дуу байна. Гэхдээ жоохон одоо амьдарч байгаа, одоо найзалж байгаа, чамайг хайрлаж байгаа тэр бүх зүйл рүү дуугаараа шингэж ор. Тэхийн тулд бас дээшээгээ шат руу алхал гэж би чамд хэлэх гээд. Баярлаа. За. За одоо ингээд шууд цаашаага явах уу эсвэл гэртээ харих уу гэдгийг Rocket P. Миний хувьд бол тэнцлээ. Баярлаа. Надад бол яг эмэгтэй хүн чинь нэг өөрийнхөө тийм мэдрэмжээр их явдаг штэ тий. А зарим үед тэр нь жаахан хитэрчээр бүдүүлэх юм шиг бас болчих магадгүй шүү. Тэгэхээр тэрэн дээр нарийн нарийн юм дээр их сайн ажиллаарай Баярлаа. гэж би хэлмээр санагдлаа урлагийн хүний хувьд. Тэнцлээ. Баярлаа. За би бас тэнцвүүлээ. Баярлаа. Тэнцлээ. Баярлаа. Баярлаа. Би ингэж бодсон, зүгээр нэг юмд айгүй сүрж явдаг те, нэг юмыг сүрж явдаг. Тийм учраас нэг хүнд хэлэх гэж чам те. Би одоо унтахгүй, би сүгдэхгүй хараараа л гэж дуулж байгаа. Тийм яг өгж байгаа мессежүүдийг сайн өгж яах чинь тэгэл сайн л шүү дээ, тэ. Аяаслаг монголчууд шоуны бусад сонирхолтой бичлэгийг үзэхийг хүсвэл мэдээлэл хэсэгт байрлах линк рүү орж шоуны YouTube сувагт нэгдээрэй.